Шүүх эрх мэдэл хууль сахиул халбаагчдын үндэсний чуулганд оролцож байгаа та бүхний амар амгалан айлтгая. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхийлөгчөө. Эрхэм мэргэжилт нэгт нөхөд, хуульчид, хүндэт зочид, төлөөлөгчдөө. Өнөөдөр бид Монгол улсын эрх зүйн хөгжил, үндэсний эрх зүйн тогтолцооны хүрсэн төвшин, хэтийн чиг хандлага, тулгамдсан асуудлыг нүүр тулан ярилцаж, санал бодлоо солилцож, цаашид эрх зүйн агц дэвшилт хөтлөх бодлого, нэн тэргүүний алхмуудаа тодорхойлох, улс орны хөгжлийн төлөө нэгэн зүгт харах зорилго өрлөн ийхүү хамтаарч болж байна. 2019 онд хийгдсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, мөн 2021 онд батлагдсан Монгол Улсын шүүхийн тухай хууль нь шүүхийн системд урьд өмнө хийгдэж байгаагүй томоохон өөрчлөлтийг авчирлаа. Шүүхийн бие даасан шүүгчийн харах тус байдал нь хуулийн системийн шинжиллийн их үндэс мөн юм. Тиймээс юуны өмнө энэхүү бие даасан харах тус байдлыг хангах шинжиллийн бодлогыг хэрэгжүүлэхэд тулгамдж буй асуудалд та бүхний анхаарлыг хандуулъя. 1. Шүүхийн бие даасан шүүгчийн хараа тус байдал бол системийн шинжиллийн суурь тул баталгаатай хангах шаардлагатай. Хууль батлагдах нэг хэрэг. Харин хуулийг үзэл баримтлалд нь нийцсэн тэр агуулга зарчмаар хэрэгжүүлэхэд гол нь бид ойлголтоо нэгтгэж шиг хандлага зөв тогтооход хүчин чармаалтаж гаргаж ажиллах шаардлагатай. Үндсэн хуулийн энэхүү өөрчлөлтөөс өмнө харамсалтай нь эрх зүйн соёл, улс төрийн хандлагын хувьд шүүх эрх мэдэлд улс төрийн зарим оролцоог де факто хүлээн зөвшөөрч ирсэн. Ингэхдээ зарим нөхцөлийг бүр хуульчлан баталгаажуулж, шүүгчдийг шилж олох чиг үүрэгтэй шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн томилгоо улс төрийн нэг бүтцээс хамааралтай явж ирснийг бид мэдж байгаа. Тэгвэл үндсэн хууль дэх шүүхийн энэ удаагийн шинжилгээр шүүхийн бие даасан шүүгчийн хараа тус байдал, шүүгчийн хариуцлагын тогтолцоо улс төрийн нэг бүтцээс хамааралтай байдлыг халж, шүүхийн өөрийн оролцоог хангах шин загварыг бүрдүүлээд байна. Бие даасан шүүхийн гол мөн чанар нь хүний нөөцийн сонгон шалгаруулалт, шүүгчийн нэр дэвшүүлэлт, улс төрийн болон аль нэг этгээдийн шууд ба дам оролцооноос ангид байх доршдог. Энэ удаагийн шинжилгээний дүнд шүүгчийг шилж олох ажлыг хариуцлагагүй шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүний тэн хагасыг шүүгчид өөрсдөө нийт шүүгчийн чуулганаас сонгох эрх зүйн үндэс бүрдсэн шүүхийн системд амин чухал тооцогдох шүүхийн бие даасан шүүгчийн хараа тус байдлыг сахин хангасан явдал боллоо. Үүний хэрэгжилт одоо шүүгчдээс өөрсдөөс нь шалтгаална. Энэ бол шүүхийн хараа тус байдал дотоод арчлыг бэхжүүлэхэд нэг алхам урагшилж буй үйл явдал мөн. Шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүний тэн хагасыг томилоход төрийн бусдын статус оролцохоор зохицуулсан. Үүнд улс төрийн шалгуураар бус харин уг ажлыг хэн илүү хийж гүйцэтгэж чадах, мэргэжлийн, боловсролын, ёс зүйн, шүүхийн бие даасан шүүгчийн хараа тус байдлыг хангах нэр дэвшигчдээс хамгийн сайн шаардлага хангасан хуульчийг сонгох чадвараараа өрсөлдөж томилогдох хуультай юм аа. Үүнд улс төрийн болон эрх нөлөөтэй этгээдүүд явц зүй ашиг сонирхлоо хязгаарлаж энэ чиглэлийг хүлээсэн ажлын хэсэг чөлөөтэй ажиллах нөхцлөөр хангахгүй бол хуулийн хэрэгжилт үзэл баримтлал гажуудалд хүрнэ гэдгийг цохон тэмдэглэе. Бид бие даасан хараа тус байдал сахилах хариуцлагыг дээшлүүлэх талаар үндсэн хууль болон хууль тогтоомжийн төвшөнд эрх зүйн үндэслэл зохицуулт бий болсон гэж сэтгэл амрах болоогүй байна. Эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын 2019 оны судалгаагаар шүүгчид нэр дэвшүүлэх, шилж олох ажиллагааг эрхлэх байгууллагад нээлттэй, ил тод тэнцвэртэй байдлыг хангахгүй бол тэрхүү орон зайд улс төр бизнесийн мөлгөл нөлөө тогтоодог гэдгийг анхааруулсаар ирлээ. Социализмын үеийн шүүхийг тодорхойлдог телефон justice буюу дээр байгаа даргаас уцтаж хэрэг шийдвэрлэдэг тогтолцоо нь хуульчилсан тунхаг хэдийн төдий зохицуулалтаар шилэн хоргонд ам бүхтэй оршсоор ирлээ. Үүнийг халах зорилгоор постсоциалист улсууд шүүхийн шинтгэлдээ тасралтгүй анхаарсаар байна. Энэ цаг үе биднийг тойроогүй. Одоо бид энэ хамаарал сэтгэлгээнээс ангижрах цаг болсон байна. Хамааралгүй ажиллах хууль зүйн үндэслэл, үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болон шүүхийн тухай хууль чамлахааргүй бүрдсэн. Тиймээс шүүгчид нэр дэвших, шат агих зэрэгт улс төрийн болон шүүхийн зарим нэг эрх дахтай этгээдтэй холбогдож түүгээр дамжуулан нөлөөлөх хууль бус үйлдэлд орон зай байх ёсгүй. Шүүхийн бие даасан байдал эдийн засгийн баталгаагүй бол хэрэгжихгүй. Rule of Law Index буюу эрх зүйг дээдлэх индексээр Монгол улс дэлхийд 57 дугаарт ирэмлэгдэж байна. Манай улсаас хойш ирэмлэгдсэн Оросын холбооны улс, Украин, Турк зэрэг улсад нэг хүнд ногдох шүүхийн төсөв нь жилд дунджаар $14,000 байна. Харин манай улсын шүүхийн 2021 оны төсөв үүнээс 2 дахин бага буюу нэг хүнд $7,000 ногдож байна. Төсвийн ангилаар авч үзвэл эдгээр улсын шүүхийн төсвийн 65% цалин хөлсөнд, 11% байрны ажиллагаа шинэ барилгад, 7% шүүхийн зардалд, 4% захимжилтад, 1% сургалтад, 12% бусад зардал зарцуулагдж байна.
Гэтэл манай улсын шүүхийн төсөвт хөрөнгийн зардал барилга байгууламжид зарцуулах мөнгө сүүлийн жилүүдэд шүүхийн өөрийн төсвийн 1% ч хүрэхгүй явж ирлээ. Хууль болон улсын хурлын 2016 оны шүүгчийн оронтойг шинжилэн батлах тухай тогтоолд тус зааснаар анхан давтзалт хяналтын шатны шүүхүүдэд нийт 724 шүүгч ажиллах ёстой. Гэтэл үүнээс 205 шүүгчийн оронтой дутуу явж ирлээ. Иймэрхүү оронтой дутуугийн зэрэгцээ 2016 онд нийт 62 мянган хэрэг шийдвэрлэж байсан бол 2020 онд 89 мянган хэрэг шийдвэрлэж энэ хоёр оныг харьцуулахад 43%-аар хэргийн өсөлт харагдаж байна. Анхан шатны нэг шүүгч дунджаар 1.5 өдөрт нэг хэрэг түүний ард гомдол нэхэмжил гаргасан, татагдсан олон хүний амьдрал ахуйтай холбоотой асуудлыг шийдвэрлэж ачаал хүний үүрч болох чадамжаас хэд хэдэн давлаа. Шүүхийн төсөв гэхээр шүүгчийн цалин, ширээ сандал төдий ойлголтоо хайж шүүхээр үргэлжлүүлж байгаа иргэдэд зориулж буй хөрөнгө оруулалт гэж хармаар байна. Иргэд шүүгч хуульчидтай уулзах, асуудлаа шийдвэрлэх эцсийн цэг нь нөгөө шүүхийн танхим, шүүхийн байр гэдгийг бод түн гэж хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байна. Шүүхийн үр ашгийг сайжруулахад төрөөс анхаарч гүйцэтгэх болон хууль тогтоох засаглал нь шүүхийн төсөв санхүүг хасах, танах зуршлаа арилгаж, цаашид шүүхийн мэдээллийн технологи, захимжилтад хөрөнгө оруулалт хийх нь төрийн бодлогын анхаарлын төвд байна гэд найдаж байна. 2. Эргэцсэн хөгжлийн төлөө хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах шаардлагатай. Орчин үед хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх эрх мэдлийн салбар хоорондын үйлчлэх цэгүүд нэмэгдэж байгааг улс орнууд хүлээн зөвшөөрч байна. Сүүлийн жилүүд төрийн хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх эрх мэдэл хоорондын харилцаанд томоохон өөрчлөлтүүд нүдний өмнө илгарч байна. Тухайлбал гүйцэтгэх ба хууль тогтоох засаглалын байгууллагууд иргэдийн санаа бодлыг харгалзан хариу арга хэмжээ авахд бие биетэйгээ харилцан уялдаатай ажиллах болсны зэрэгцээ гүйцэтгэх засаглалын тогтвортой бие даасан байдлыг хангах чиглэсэн өөрчлөлтүүд хийгдсээр байна. Энэ үзэгдэлтэй зэрэгцсэн шүүх засаглалд ихэнх өөрчлөлт гарах боллоо. Тухайлбал шүүхээр хянагдах хэргийн хэрэг маргааны тоо байнга өсөж, шүүхийн хэрэглэх хуулийн тоо мэдэгдэхүйц нэмэгдэж, гүйцэтгэх засаглалын эрх хэмжээ өргөж хэрээр захиргааны байгууллагын үйл ажиллагааны талаар шүүхэд хандах нь ихсэх боллоо. Мөн хууль тогтоомжийн тоо өсч байнга болон түргэн өөрчлөгдөж байгаа энэ цаг үед эрх зүйн ойлголт, мэдээллийн системчлийг анхааралтай авахгүй бол эрх зүйн тодорхой байдлын зарчимд халтай байдал үүсэж байна. Парламент нь хуулиа баталж, засгийн газар хэрэгжүүлж, шүүх тодорхой маргаанд хэрэгэлдэг эрх мэдэл хуваарлах зарчим нь хуулийг нэг цэгээс нөгөө цэгт хүрэх дамжлага гэж ойлгохоос илүүтэй шүүх засаглалын хууль хэрэглээний практикт үндэслэн парламент нь хууль тогтоомжийг сайжруулах зохис тарьцааны зарчим гэж ойлгох шаардлагатай байна. Шүүхийн практикийн тухайд батлагдаж хэрэгжиж байгаа хуулийг хэрэг маргааны тодорхой тохиолдолд хэрэглэхэд хаана давхцал, хийдэл, зөрчил байгааг олж харах боломжийг цахимаар нийтэд байрших шүүхийн шийдвэрүүд олгож байгаа. Уг чанартай шүүхийн үйл ажиллагаа Монгол Улсын эрх зүйн хөгжил түвшиг тулгуур болох ёстой байтал өнөөдөр нээлттэй цахим санд байршсан 380 мянга гаруй шүүхийн шийдвэрийг хууль тогтоомжийг боловсронгуй болох улс орны эрх зүйн хөгжлийг хангахад эргэлтэд оруулж ашиглаж байна гэвэл үгүй. Нөгөө талаас шүүхийн шийдвэрүүдэд хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах механизм дутсан тал бий. Шүүхийн тухай хууль, шинэ хуулийн дагуу хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах чиглэл арга зүй тодорхой боллоо. Улсын дээд шүүх нэгд хяналтын журмаар тодорхой хэрэг маргааныг хянаж шийдвэрлэх замаар хууль хэрэглээний зөрүүтэй байдал цэг тавих ёстой. Хоёрт, шүүхийн шийдвэр шүүхийн практик тулгуурлан хууль тайлбарлах замаар хууль хэрэглээний нэгдмэл байдлыг тогтоох, улмаар эрх зүйн тодорхой байдлын зарчмыг хангаж ажиллах шаардлага байна. Улсын дээд шүүхийн хууль тайлбарлаж ирсэн практикаас үзэхэд 1992-оос 2005 онд жил дунджаар хууль тайлбарлсан тогтоол 5-аас 6 удаа гарч байж. 2006-аас 2010 онд энэ тоо огцсон өсч жил дунджаар 17 тогтоол гарч иржээ. Улсын дээд шүүх хуулийн абстракт буюу хийсвэр тайлбарыг ийхүү өргөн хүрээнд олон тоогоор гаргах болсон нь төрийн эрх мэдэл хуваарлах зарчмыг бүдгрүүлж хууль тогтоох эрх мэдлийн бие даасан байдал руу өнгөх сүрг үзэгдэл үүсгэсэн талаар шүүмжлэлт хандлагууд цөөнгүй байдаг. Энэ байдлыг шинээр батлагдсан шүүхийн тухай хуулиар засаж, улсын дээд шүүхээс хуулийг тайлбарлах зарчим зохицуулалт харьцангуй тодорхой болсон тул улсын дээд шүүхт цаашид зөвхөн шүүхийн шийдвэр практикт үндэслэн хуулийг тайлбарлах болно. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050-д эргэн төвтэй шүүх тогтолцоог төлөвшүүлэх зорилтыг 2021-ээс 2030 онд хэрэгжүүлэхээр тусгасан. Зорилтыг хангах арга хэмжээг 2021 оноос эхлүүлэхээр заасан бөгөөд үндсэн хуулийн шинжилэл нь энэ зорилт хангагдах суурийг тавьж өглөө. Ирэх 10 жилдээ бид эргэн төвтэй шүүхийг бий болгоход бүхий л анхаарлаа хандуулах ёстой. Энэ нь юуны өмнө иргэд чанартай шүүн ажиллагаагаар үйлчлүүлнэ гэсэн үг юм. Энд бид 4 агуулгыг дурдна. Шүүн туслах ажиллагааны чанар бол үл хэмжигдэх зүйл биш ээ. Түүнийг тодорхойлдог, хэмждэг,
үнэлдэг болох ёстой байна. Монгол улсын шүүхийн тухай хууль шүүн туслах ажиллагааны чанарын талаар хэд хэдэн заалт бий. Гэвч бид шүүн туслах ажиллагааны чанар гэдэгт юуг хамруулж, ямар шалгуур үзүүлэлтээр түүнийг хэмжих талаар тогтсон ойлголтгүй явж ирлээ. Зарим улс шүүн туслах ажиллагааны чанарыг тодорхойлох шалгуур үзүүлэлтүүдийг хэдийнэ боловсруулжээ. Тухайлбал Финлянд улс 1999-с 2005 онд шүүгдэх хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны чанарыг үнэлэх нь чанарын шалгуур үзүүлэлтийн зарчмууд ба хувилбарууд гэсэн томоохон судалгааны төсөл хэрэгжүүлж энэ төслийн үр дүнд дэлхийд дахина өргөн хүрээнд хүлээн зөвшөөрсөн байна. Түүнчлэн Европын шүүх засаглалын үрэлшгийг дээшлүүлэх Европын комиссоос 2016 онд шүүх засаглалын чанарыг хэмжих нь баримтчгийг баталж, үүнд хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны чанар, шүүхийн шийдвэрийн чанар, шүүхийн үйлчлэгээний чанарыг тус үнэлэхээр тусгаж, ингэхдээ юуны өмнө чанарын шалгуур үзүүлэлтийг болон чанарын стандартыг тодорхойлохын чухлыг онцолжээ. Тиймээс бид шүүн туслах ажлын чанарыг хэргийн оролцогчтой харилцах, буюу тэдэнд анхааралтай хүний эрхэм чанарыг хүндэх ёсоор хандах энгийн ойлголтоос эхлээд шүүхийн үйл ажиллагаа, шүүхийн шийдвэр, хэрэг хэн шийдвэрлэх хугацаа, шүүгчийн мэргэжил ур чадвар, хэргийн хөдөлгөөний удирдлага зохион байгуулалтыг багтаасан цогц байдлаар авч үзэх шаардлагатай байна. Хоёрдугаарт, иргэдийн шүүхэд мэдүүлэх, шүүхэр эрхийг хамгаалуулах эрхийн баталгааг илрүүлэхийн тулд хэрэг хэн шийдвэрлэх хуулиудад эргэлтийн шинжилгээг шаардлагатай байна. Хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны сунжирсан процесст иргэд цаг хугацаа, хөрөнгө мөнгөө зарцуулж, сэтгэл санаа, тайван байдлаа алдаж байгаа улмаас шүүхийн болон хуулийн байгууллагуудын үйлчлэгээнд сэтгэл ханамжгүй байгаа нь нийтлэг үзэгдэл болоод байна. Шүүн туслах ажиллагааны журмыг үйлчлүүлэгчдээ үнэн зөв тайлбарлаж, хууль журмыг зохисоор хэрэгжүүлдэг нэгэн байхад эсвэргээрээ шүүн туслах ажиллагаанд зохиомл хүндрэл үүсгэж, хурал хойшлуулдгаар агаарсан эрх зүйч хуульчд байгаа нь нууц бишээ. Иргэд хэрэг маргаанаа аль болох чирэгдэлгүй, хугацаа алдахгүй, үнэн зөв шийдвэрлэх зорилгоор л хуулийн байгууллагад ханддаг. Гэтэл бидэнд хандаад бүр их чирэгддэг, цаг хугацаагаа алддаг, илүү төвөг үүсдэг байж боломгүй юм аа. Тиймээс хэргийн оролцогчид, өмгөөлөгчид хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны эрхээ уруугаар ашиглаж, хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааг эцэс төгсгөлгүй хойшлуулж, иргэд болоод хуулийн систем бүхэлдээ цаг хугацаа, зардал мөнгө, сэтгэл зүгээр хохирч байгааг процессын хуулиудад шинтгэл хийх замаар цаг хугацаа алдалгүй өөрчлөх шаардлагатай. Үүнд шүүгчид бид практикаасаа хуваалцсан санаачлагтай манлайлан оролцоход бэлэн байгаагаа илэрхийлье. Дараагийн дугаарт шүүх хэрэг мэдлийн хөгжлийн бодлого эргэн төвтэй шүүхийн тогтолцоог бий болгох, төлөвшүүлэхэд чиглэх ёстой. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5.11 хэсэгт шүүх хэрэг мэдэл хөгжлийн бодлоготой байх бөгөөд түүнийг ерөнхий зөвлөл хууль тогтоомжид нийцүүлэн боловсруулж, улсын дэд шүүх засгийн газартаа зөвшөөрсөн улсын их хурд уламжлахаар зохицуулсан. Энэхүү баримт бичигт тусах олон зүйлийн талаар ярих шаардлага байвч шүүхийн хөгжилд олон талын ач холбогдолтой хувьд мэдээллийн технологи, хиймэл оюун ухааныг ашиглалаар байр суурь илэрхийлье. Хиймэл оюуныг шүүн туслах ажиллагааны чанарыг ахиулахад шүүгчид дэмнэн туслах, шүүхийн ачааллыг бууруулах, шүүхийн шийдвэрийг урьдчилан тооцоолох байдлыг дэвшүүлэхэд ашиглах боломжтой. Шүүхийн системийн нээлттэй ил тод байдлыг ахиулах, шүүхийн ачааллын менежментийг шин шатанд гаргахад хиймэл оюуныг ашиглах цаг нь нэгэнт ирсэн гэж үзэж байна. Гэхдээ энэ ажлыг шинжлэх ухааны үндсэлтэй, хүний эрхийн суурь зарчмуудыг дээдлэж, ажиллагааны ил тод байдлыг хангаж, үе шаттайгаар хийх нь зүйтэй. Европын улс орнууд хиймэл оюуныг шүүхийн системд янз бүрийн түвшин чиглэлээр ашиглаж эхлээд байна. Европын зөвлөлийн шүүх засаглалын үрэлшгийг дээшлүүлэх Европын комиссоос хиймэл оюуныг шүүхийн системд ашиглах болон холбогдох орчны талаарх Европын ёс зүйн тунхагийг 2018 онд баталсан байна. Түүнд хиймэл оюуныг шүүхийн системд ашиглахад баримтлах зарчмуудыг тусгаж, шүүхийн системд шатараалтаа нэвтрүүлэхийн ач холбогдлыг онцолжээ. Ингэхдээ хиймэл оюуныг ашиглах чиглэлүүдийг төрөлжүүлж, хөхүүлэн дэмжүүл зохих, болгоомжтой хандуул зохих, шинжлэх ухааны судалгааны үр дүнд авч үзүүл зохих, онцгой анхааралтай хандах гэсэн төвшнүүдэд ангилж зохих зөвлөмжүүдийг өгсөн байна. Монгол улсын шүүхийн системд хиймэл оюуныг ашиглах хэрэгцээ шаардлага мөн боломжууд байна гэж харж байна. Шүүхийн шийдвэрийн захим хуудсанд нийтэд ил тод нээлттэй байгаа 380 мянга гаруй шүүхийн шийдвэрийн ашиглалт, хайлт, хэрэглээг төгөлдржүүлж хиймэл оюун руу хөрвүүлэх, хиймэл оюунаас гарах бүтээгдэхүүнийг хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах, мөн шүүхийн шийдвэр гинтийн үзэгдэл болдог байдлыг халах, иргэд маргах асуудлынхаа шийдлийг урьдчилан тооцоолох, улмаар шүүхэд хандах хэсгээ шийдэх. Тэр хэрээр шүүхийн ачааллыг бууруулах хэрэгсэл болгон ашиглах боломжтой. Дараагийн дугаарт шүүхийг тойргийн зарчмаар болон дагнан байгуулах нь шүүхийн үйлчлэгээний хүртээн чанарыг сайжруулах, хүний нөөцөө зөв удирдах арга зам мөн. Монгол улсын үндсэн хуулийн 48 дугаар зүйлийн 1-р хэсэгт шүүхийг тойргийн зарчмаар дагнан байгуулж болохоор тусгасан.
Өнөөдөр шүүхийг хэд жижиглэн байгуулж, шүүхийн оронтойг шүүх бүрэлдэхүүний тоотой тулган ажиллуулж, мөн олон шүүхэд сул оронтоонд сонгон шалгуулалтыг зарлахгүй, эсвэл цаг алдан зарлах байдал хэвийн үзэгдэл болжээ. Үүний улмаас тухайн шүүхийн шүүгч өвдөх, гачигдах, татгалзах зэрэг ямар нэг хүндэтгэл шалтгаанаар олцох боломжгүй болоход хэрэг маргааныг шийдвэрлэх шүүх бүрэлдэхүүн дутаж, хэргийн хугацаа сунжрах, бүрэлдэхүүн дутуу шүүхэд төр томилолтоор ажиллах тохиолдол хит олширч байгаа нь иргэд шүүхээр үйлчлүүлэхэд бэрхшээл үүсгэж байна. Санхүү талаасаа төсөвт хийм ус зардлыг зохиомдоор үүсгэж байна гэж харахаар байна. Шүүх байгуулах зарчим алдагдсанаас зарим аймагт 18 шүүгчид 6 ерөнхий шүүгч ногдож байгаа тохиолдол бий. Энэ бүх нөхцөл байдлыг бид шүүхийг тойргийн зарчмаар байгуулах тохиолдолд зайлшгүй харилцаа үзэх ёстой. Ингэхдээ шүүхийн үргэлжлэхийг иргэдэд хүртээмжтэй, ойр дөт, шуурхай, үр ашигтай өргөх зарчмыг алдагдуулж болохгүй. Дагнасан шүүх байгуулах дэлхийн нийтийн чиг хандлага огцсон биш боловч айжмаар өсөж байна. Европоор жишээлхэд 2016 онд 100 мянган хүн амд ногдох ерөнхий харьяаллын шүүх 123 байжээ. 2018 онд энэ тоо 108 болж буурсан байна. Харин дагнасан шүүх нь 2016 онд 100 мянган хүн амд 0.75 байсан бол 2018 онд 0.81 болж өссөн хандлагатай байна. Бид цаашид шүүхийн ачааллын харьцангуй байдлыг харгалзан тэдгээр зөнхөлж байгаа төрлийн маргааныг дагнан шийдвэрлэх шүүхийг байгуулах, эсвэл одоогийн хуульд байгаа зохицуулт буюу дагнсан танхим байгуулах боломжийг хэрэгжүүлэх нь зохимжтой юм аа. Дөрөвдүгээрт шүүхийн систем манлайл санаачлагаар цангаж хариуцлага дутаж байгааг ойлгож байна. Шинэ инноватив шүүгч буюу шүүх гэсэн нэршил олон улсын болон гадаад улсын шүүхийн үйл ажиллагаатай холбогдсон яригдах боллоо. Шүүх бүр өөрийн онцлог тохирсон мөн бусд нь аваад суралцж нэвтрүүлж болох шинэлэг санаачлал нэвтрүүлэх замаар үйлчлэгээгээ сайжруулах, өөрсдийн ажлын ачааллыг хялбарчлан зохицуулах, эцсийн дүнд шүүхэд итгэх олон нийтийн итгэлийг дээшлүүлэх шаардлагатай байна. Бүх шатны шүүхүүдэд шүүгчдийн зөвлөгөө, ерөнхий шүүгч, танхимын тэргүүн гэсэн өөрийн удирдлагын бүтц ажиллагаа. Эдгээрийн нийтлэг чиг үүрэг нь шүүхийн сахилгын ороонд хамаарахаас бусд асуудлаар тухайн шүүхийн шүүгчдийн хариуцлагатай байдлыг хангах зохион байгуулах явдал юм. Энэ хүрээнд шүүхээр үргэлжлүүлж буй иргэд байнгын үргэлжлүүлэгч болох өмгөөлөгч хуульчдын сан сэтгэлийг сонсож өөрсдийн ажилд тогтмол үнэлгээ хийж сайжруулах, шүүхийн үргэлжлэгийг чанаржуулах боломжийг байнга эрэлхийлдэг, ярилцдаг, хилцдэг, байнгын ажиллагаатай механизм болгон ашиглах шаардлагатай. Шүүхийн тухай хуулиар танхимын тэргүүн анхан давзаалтах шатны шүүхийн ерөнхий шүүгчийг тухайн шүүхийн шүүгч дотроос сонгох хэрэг баталгаажснаар шүүхийн дотоод арчлыг бэхжүүлж, ерөнхий шүүгчийн чиг үүргийн агуулгыг дарга биш манлайлагч болгож өөрчлөхөд тустай алхам боллоо. Цааш шүүхийн нэр хүндийг ахиулахад ерөнхий шүүгчдийн итгэх санаачлал чухал үүрэгтэй байна. Хариуцлагатай ажилд хариуцлагагүй хандвал бид шүүхийн бие даасан шүүгчийн хараа тус байдлыг ностой аюул дунах ажил гар бие явуулсан хэрэг болно гэдгийг анхааруулах нь зүйтэй. Эцэст нь тэмдэглэе. Шүүхийн шинжилэл нэг удаа хөндөгдөд өнгөрөх асуудал биш. Түүнчлэн шүүхийн шинжилсэн шүүхийн нийгэмд гүйцэтгэх үүргийг бүхэлд нь хамарсан өргөн цар хүрээтэй ойлголт юм. Тэр бүхэнд холбогдох агуулгыг илтгэхэд багтаах боломжгүй байлаа. Иймд шүүхийн шинжилэлд шүүхийн өөрийн гүйцэтгэх үүргийн тухайд илтгэлийн гол агуулгыг анхааруулан тодорхойлж илтгэлээ тавилаа. Ингээд Монгол улсад маань эрхцүүг дээдлэх ёс бүрнээ төлөвшин тогтож иргэдийн итгэлийг баттай хүлээсэн шударга шүүхэн тогтолцоо төгөлдрчин хөгжих нь эрүүл дэвшүүлье. Та бүхэнд ажилд тань амжилт, амьдрал тань эрүүл их сайн сайхан бүхнийг хүсье.